За сайн байцгаана уу манай үзэгчдээ. За бид хятадаар ерөнхийдөө нэг 5700 км явсан уу. Тэгээ явчаад одоо Лаост ирчээд байна. Лаост бол өмнө ирж исэн. Тэгээ бараг 10 жилийн өмнө ирж исэн. Одоо бол Лаосын Luang Prabang гэдэг хотод ирсэн байна. За тэгээд хилээр гарахад бол ямар ч проблем байхгүй юм байна. Үндсэндээ нэг 30 минут болсон. Бараг ч машиныг гэрчлэгээч үзээгүй. Зүгээр нэг touch screen-тэй юм дээр машиныхаа мэдээллийг оруулаад тэгэл нэг $3 төлөөд ороод ирж байна. Хятадаас гарахад бол асуудал байсангүй, Лаос руу ороход асуудал байсангүй. Лаос манайханд визгүй юм байна. Тэгээд визгүй болцсон юм байна. Өмнө нь визтэй байсан намайг явж хаад. За тэгээд Лаосын тухай юу вэ гэвэл зам нь нэлээд муу юм байна. Өмнө болохоор одоо автобусаар явж нэг анзаараагүй сая явхад бол маш муу гэж хэлэхээр байна. Яагаад вэ гэхээр нөгөө нэг хятадын хилээс айгүй том ачааны машинаар бараа таваар зөөдөг. Тэгээд нөгөө нэг хүн жинтэй машинууд нэг эвдээ айцсан юм. Тэгээд хурдан явахын аргагүй. За нэг 150 км-ийг бол бараг 4 цаг явж байна. Тэгэл үндсэндээ бол за манайхаас бол муу зам нь бол цул шороо, дэвжигнүүр тэгээд том нөхнүүдтэй. Лаосын хувьд бол за зүүн талаас Вьетнам, зүүн урт талаас Камбож, урт талдаа Тайланд, баруун талдаа Бирм, хойд талдаа бол Хятадтай хэлдэг, 5 орнд хэлдэг юм байна. Далайн гарц байхгүй. Үндсэн хүн ам нь бол 7.5 сая юм байна. За засаглал нь бол коммунист дэглэмтэй юм байна. Вьетнам руу. За тэгээд эдийн засгийн нэг хүнд дотоодын бүтээгдэхүүн 2000 жоохон гаруй доллар юм байна. Манайхыг бол интернетээр үзсэн 5000 гаруй юм байна. За Лаос бол бас Азиатаа бол нэлээд ядуу буурын оронд орох юм байна. За хөрөнгө оруулалт гэх юм бол ихэнх нь Хятад юм байна. Дараа нь Тайланд, тэгээд Вьетнам. За газар нутгийнхэн дийлэнх нь бол уул юм байна. Тэгэхээр газар тариалан одоо эхлэхэд маш хэцүү. Нэг тийм улс байна. Мэдээж Францын колон байсан 1800 оны сүүлээс 1950-ад он хүртэл. Тэгээд юу гоё юм бэ гэх юм бол одоо энэ хот бол Luang Prabang гэдэг ерөнхийдөө тийм Европ архитектуртэй. Байшингууд нь бол одоо Европ, хоолунд нь бол жоохон европчсан. Тэгэл талах, багет эдрэг гэхээс эхлүүлээд. За тэгээд аяллаа хувьд бол дажгүй сайн явж байна. Машин бол асуудалгүй явж байна. Яг Лаос руу ороод ирсэн air conditioner ажиллах байсан. Тэгээ одоо яасан юм бүүмэд орой болсон чинь зүгээр буцаа зүгээр болцсон. Тэгээд яг их халуун өдөр таарсан. Өнөөдөр бол одоо бас гайгүй сэрвтер байна 18 градус. Маргааш бол 20 гараа явчихж байгаа. Лаост одоо манайхан бол Тайланд, Вьетнам их явдаг. Лаос бол яг 50 хүн ам цөөтэй. Тийм нэг бужигнаад авахгүй. Одоо энэ хотод бол Luang Prabang гэдэг маш их жуулчд ирдэг. Өмнө ирээд нэг 7 он ч явж исэн 10 жилийн өмнө таалагдсан. Тэгээд энэ хот руугаа бас гэрийнхнээ хүүхдүүдээ бас үзүүлэе гэж одоо зориод төрөөд ирсэн. Аяллаа цаашаа явцад бол одоо ингээд урагшаага Винтен гэдэг нийслэл орнд. Винтен нийслэл нь бол ерөнхийдөө Тайландын хойд хилтэй залгаа. Зам дагуу бас нэг ганц хоёр таньдаг найзууд байгаа Лаост. Тэдний хараа нэг хайлт тайлт ороо сайн уу байна уу гэдэг нэг хайлт тайлт уудчаад Монгол тайлж ирсэн гадаад төмсөв. За тэгээд наашаа ирэхдээ бол замаараа нэг бас нэг хотод хоноод үзлээ. Нэг заваар явж үзлээ. Мекong мөрний ихэнх Мекong мөрөн чинь болохоор одоо ингээд Лаосаар урсаад цаашаага Камбожоор урсаад тэгээд Вьетнам руу урсаад орчиж байгаа. Тийм тэгээд за өөрсдийнх нь мөнгө нь бол кип юм байна. Ханшин нилээ суларсан юм байна. $1 22,000 кип. Тэгэхээр бол одоо $100 солиулах юм бол бараг хижнээ сая болж байгаа юм байна. Замраг болон сая кип нь болчихж байна. За тэгээд цаашдаа бол төлөвлөгөө юу гэхээр Лаосоор нэг 7-оос нэг 10 хоног яваад цаашаага ерөнхийдөө бол юугээр Тайландаар Бангкок орохгүй шууд урагшаага ерөнхийдөө далайн эрэг рүү явах бодолтой байна. Бангкок бол одоо зөндөө явж утсан.
том хот, божигсон хотод энд нэг очиод үзээд авах хийгээд авах юм байхгүй. За нэг хүү Хятадд ирээд сургуулийнхаа амралтаараа нэг 7-8 хоног яваад одоо буцаад Бангкок юм уу Винтинээс буцаагаад Монгол руу явуулчихна. Тэгэхээр яг машинаар явж байгаа нэг гоё юм нь болохоор яг өөрсдийн гэр оронтойгоо явж байгаа болохоор нэг тийм яар сандраад ахгүй. Тэгээд дараа чи одоо буулгаад өгье бол онгоцны буудал дээр дахиж очиод буулгах чинь замаараа тэгээд одоо машинаар явж хаад хүүхдүүд, найз нөхдүүд ирээд цуг суугаад аялаад дараа чи онгоцны буудал дээр буулгаад явуулчих ус боломжтой болохоор бас амар байна. Тийм. За тэгээд ерөнхийдөө та бүхэндээ цаашдаа одоо ингээд аялны явцаа товчхон ингээд үзүүлээд чад чинээгээр ингээд бичлэг хийгээд явж байгаа. Тийм учраас манай пэйжийг лайк, шеэр хийгээрэй. Та бүхэндээ баярлалаа.